Харсан шүү дээ та зарим дээр. Тэр чинь бүр домог болон яригдаад. Бава. Эргүүлсэн шатсан. Сэгсрэх биш наа чи бүр эргүүлсэн ингээд сэнсрүүлээ дүүгүрдсэн шатсан. Ста. Okay, let's go. Аха, хоорондоо зодолдвол энэ ялахаар нь шаах юм биш үү? За. Энийг харъя заа. Энэ Монгол стример охидууд хоорондоо зодолдвол хэн шаах вэ гэдгээр нь хараад хараад явчих заяа. Оо, би Муланыг бол бас аймаар шаана гэж боддог шүү дээ. Харигүна Манзул Манзул зодолдохооргүй хүүхэд үлээ дээ. Даруу төлөв хүүхэд үлээ. Харигүна гэхдээ яг арай таньдгаараа шаах. Манзул шаачих байх гэж бодож байна. Зодолдгоороо шүү заяа. Аа, Ганукаж бас чанга гарштай. Хамт тоглодог байлаа. Токио. Эшли. Аа, манай рэпперүүд бас эвгүй байж болно аа. Аяксын ч бас өндөр том бие миетэй бас. Яг хөө эмэгтэйчүүдэд бол том бие мие нөлөөлөхөр юм байлээ шүү. Энэ хүүхд зодох хаа. Мань хасмуунд хүн зодно гэж юу байх вэ? Охимаа бол тэгтээ бас зодчиж магадгүй шах. Дүү чи Охимаа ч бас жижигхэн хүүхч штэ. Ня да да. Юрачка жоохон чанга санагдаад штэ. Яриа марианаасаа ч юм уу те. Гэтэ бас за. Муухай юм лээ яах. Канука шаачих хаа энэ харж марж байгаа нь яасан далраагс арцтай зү. Аа, энэ тохиолдолд бол Мулан шаачих хаа. За, Муланы эсрэг найз энэ гаргаад ирэх. Аашиг. Азаа дийлэхгүй штэ юм найз. Бас насны юм байт юм болов уу? Аашиг. Мулан шаана. Энэ угаасаа эцэст нь оргил дээр нь Мулан л гарч ирэх юм байна. За, тэгээд юу яа? Мулан байна, өөрөө үзчихэл байлгүй дээ нэг өдөр. Та хоёр юу болсон бичлэгээ үзүүлээд бичлэгээ хийгээд найз руугаа явуулж ирээ. Найз нь энийг энд нь ингээ орхичээ за.